Энэ 7 хоногт нийслэл дүрэнсэн онцлох үйл явдлын мэдээллийг томилон хүргэж байна. Урт цагаан үйлчлэгээний төвийн барилгыг буулгаж, дахин төлөвлөх гэж буйтай холбогдуулан тус байранд үйл ажиллагаа эрхэлж буй иргэдтэй уулзсан, мэдэгдэх хуудас хүргүүллээ. Уг барилгын дахин төлөвлөлтийн талаарх санал асуулгад оролцсон иргэдийн 96% нь цэцэрлэг төрөлийн байгуулахыг дэмжиж байна. Үеэр эрсдэлтэй бүсэд голын голдрол өөрчлөн барьсан хавуул дүргийн 3 дугаар хороо дунд гол дагуу байрлаж байсан шунхлай шатхан түгээх станцыг буулган газар чөлөөлж туслаа. 5 шарын төмөр замд огоох нөхөн гарцын ажил 68% байна. 11-р сарын 8-нд үүссэн замын хөдөлгөөний төгжрөл ачаалалт цагаагаар галт тэрэгний хөдөлгөөн зам тээврийн осол нөлөөснийг холбогдох албаныхан мэдээллээ. Хотын дарга Монголын үндэсний худалдаа ажилтнуудын гишүүн байгууллагуудын удирдлагууд болон Улаанбаатар хотын худалдааны танхимын удирдах зөвлөлийн гишүүдтэй уулзлаа. Уулзалтаар Улаанбаатар хотын такси үйлчилгээг тусгай зөвшөөрөлтэй болгон стандартад нийцүүлэхэд төр хувийн өвчлөлийн түншлэлээр хамтран ажиллах боломжийн талаар санал солилцсон юм. Хүйтний үйлрэл эхэлсэнтэй холбогдуулан томоо тус төвчний халтур нэмэгдэх хандлагатай байгаа тул урдчлан сэргийлэх вакцин жуултыг хийж байна. Томоогийн вакцин тамрагдсанаар 1 жилийн хугацаанд өвчлөөс урдчлан сэргийлэх дархлаатай болно. Нийслэлийн засаг дарга бөгөөд Улаанбаатар хотын захирагч Нимбаатар бүгд найрамдах Солонгос улсаас Монгол улсад зугаа онц бөгөөд бүрэн эрхтэлчин сайд Ким Жонгутэй Улаанбаатар хотын 2040 он хүртэлх хөгжлийн ерөнхий төлөвлөгөө метроны техник эдийн засгийн үндэслэл зураг төсөл боловсруулах талаар Европын сэргийн босгол хөгжлийн банкны Монгол улс тах суурин төлөөлөгч Ханс Такачтай Улаанбаатар хотын бонд гаргахад хамтран ажиллах талаар Дэлхийн банкны Монгол хятад Солонгос улс хариуцсан захирал Тахин Лидэ санал солилцсон юм а. Нийслэлийн цэг даргын нийгмийн салбар ногоон хөгжил болон агаар орчны бохирдлын асуудал хариуцсан орлогч Нэмин Чимэг Азийн сангийн Монгол дахь суурин төлөөлөгч Марк Кейниг болон Дэлхийн банкны эрчим хүчний ахлах мэрэгчлэн Инчул Хуанаар ахлуулсан хяналтын багийг хүлээн авч болсон цаашдын хамтын ажиллагааны талаар санал солилцлоо. Хотын дарга нийслэлийн нутаг дэвсгэрт үйлдвэрлэл үйлчлэгээ хүнсний худалдаа эрхлэгч иргэн аж ахуйн нэгжүүдийн төлөөлөл 700 гаруй хүнтэй зөвлөлдөх уулзалт хийлээ. Нийслэлийн бодлогын судалгаа шинжилгээний төвийн судалгаа олон улсын их хурлд шилтгээр шалгарлаа. Эдгээр олон бусад мэдээллийн дэлгэрэнгүйг Улаанбаатар цагийн мэн мэдээллийн сайт, нийслэлийн мэдээ Facebook хуудас болон бусад сошиал хуудаснуудаас авах боломжтой.